Сайн байцгаана уу? Төрөлдөж аялах нэг шинэ видеонт тавтай байлаа. Одоогийнхаа юун дээр гачган дээр шиг хасан шиг айс крем снэк хийдэг байгаа. Эхний замыг, гинний замыг бод багтаа. Тинхэр амгүй бамбуу шиг. Хараа. Намтад гой замиг байна. Шилбэл. Энэ ингээд нөө жүүтэй. Ажиглаад. Энэ мустэй. Дай юм уу. Тэгээд бот миний усөөс хамгийн төвтэй юм. Би нэг баян гач иддик. Пати нэг идчихсэн үү? Такраа юм илэстэй. Нэг энэ нэрээс нөхгүй. Тавиагийн замгаал бидний мэдэх полорос рок. Энэг ихэн авч иддэг л болта. Энэ юу тань? Гүзэлцгэн тэлэг. Тэсний Баанах юм ач. Энд дарвас нэ. Энэнд болохоор 10 сар өгч. Амнг арвас тав. Эсэт нэрээр тэлхүүрээс авч авсан. Салат би 10-аас 5 аанад. Энэ маш их ахвалхад энэ дээр хэлсэн юм. Гэтэ тэр тод хаахдаггүй байна. Дараагуудаа би амар гоё бичлэг. Энэ миний бүр хайлчих. Бамбат би 10-аас 10 багта айм их иддэг байсан бол. За одоо би таньд нэг шинхэн бүтээгдэхүүнийг харуулах гэж байна. Энэ танд юм идэх. Амтад чипс. Оста. Нэм гоё амттай.
Яа нуушлаа би агаад тэ займгийнхаа юм дээр ийм чипс мипс олчлаа олчлаа. Миний бичлэг бонхон болох гээд байсан болохоо. Sorry. Гайхамшигтай амтыг Always Stars. Остат бол би амар дуртай. Тэр гой натаа. Ой яа. Дараагийн амттан болохоор Чокопи. Ну я сором поцатлж байна. Би өмнөх хэчлэгэн дээр өөрийгөө танилцуулж явсан. Нэгийг чи. Би бол остат анаагүйгүй гэж магадгүй би 10-аас 10. Энд болохоор 10-аас 7. Анцаймнас. Тэгж би одоо танд нэг гоё юмыг харууллаа. За. Та дэний мэдхүү. Энэ нөөний. Ийм савлгаатай чихэр. Эцэн чирэг би сөхөлтөтөн чи юм болцоо. Одоо таад чаач. Нам кислотатай. За байдаа миний бичлэгийг утсан таатай байлаа. Дараагийн бичлэгтээ уулзцгаая. Таад маань Миний YouTube сувгад subscribe дараад like дараад аваарай. Амжилт. Баялаа. Баяртай. Үлгэвлий.